гэрийн үстэг хаяа доктор анхаар гарлаа шүү. Ажил түр яах вэ? Эрүүл мэнд чухал шүү. Ээжийн үстэг хаяа доктор ихэж байна шүү. Эд мөнгө яах вэ? Эрүүл мэнд чухал шүү. Ах ихч дүүгийн шимтэн үстэг нэвтрүүлээ. Айд бүгдээрээ цуглаарай. Айоо доктор. Амтан ургамлын гаралтай 30 шахам ховор нантан бодисыг тусгай найрлагтай зүгийн балаар найруулан цэвэр алтаар бүрж бэлтгэв. Уухан тан. Оо амттай байсан. Йоо, багийн нэр үнэн дологотой яваа. Гүрээ зүгээр. Буйнда чамдраа. Аа, буйнда чамдраа. Өөрчлөсөн мө багийн манд өдрийн цайг манд даачлаа. Өнгөрсөн жил хайлаг хай чадаг. Одоо энэ жил ер нь та хоёрыг тултай байлаа заа. Он гарч. За болоо штий. Яг цалин буусан юм аа. Оо, тийм үү, тийм үү. Тэ нэ цалин буусныг бас та хоёрын нарыг. Хоёр үргээд яваа. Хөлс мөсөн голцсон штий. Энд чи. Ашгүй дээ. Тошкогийн нүүр мөрнийг юм ийдсэн царайтай. Ашгүй ашгүй. Цалин бууна гэдэг чи одоо бас их. Айз нарын нэг бодсон байгаа. Одоо тэгэд ер нь та хоёр одоо тэгэл нэг 14-29-нд л бэлэн байж ихнэ шүү. За таатны шин цайлан 15-30-нд боонд гэж. Ер нь бол заа яа. Тэгээ би тэр үедээ бас нэвтрүүлэг тааруул ирж ил бай, тэ? Бас нэг дайлж лээ. Яг хоо тэгээ чи дансынга дугаар өгчөл би яг хоо чамрууны 5-10 цас шийдчих болох юм, тэ? Аа, бараа. Баг их нэг юм хон бариад ирэхээр л юм гуйждаг талтай байдаг да. Ян зэрэг гуйлга муйлга байгаа юм шүү дээ. Оо яа, заавал намайг тэгж гуйлга муйлгаач. Гой гой зүгээр. Сэтгэлээрээ л альжчихгүй да. Аа, зөв зөв зөв. Гой өнш шүү дээ, тэ? Ачи магадгүй шүү энэ ч. Энэ нэг юм цалинч яах вэ одоо тэгээд би нэг 50 даа гэж. За ямар өгөх шүү дээ. Өнгөрсөн жил 50 юм уу юу? Өгөх шүү дээ яах вэ, тэ? Наадах чинь нөгөө яаж ирэх ёстой гад цагт ирэх болгоод цагийн суутгаад яхаад гарч. Хийснэр юм уу, тэ? Эм хийснэр дээ. Аа, чи одоо тэр юу? Аа, би талаа яах вэ? За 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 за. Цали ярих юм бол ямар ч вэ. Энд сайхан бозаар хэлж. Би харин нэг юм хэлэх гэдэг. За. Гуйлгач байх нь байга л да. Ээ, гуйлга байга. Сайхан багт явжсэн байна. Гуйлга байга байгаа. Тэгээд гурийн чамаас цас зилч гэж бодоод ирсэн чинь. Энд бас 5 цас зилтэн гэсэн үг шүү дээ. Цалин буугаагүй харин удлаа л ярьж байхгүй. Гэхдээ нэг их чөтэн цас өгсөн. Тэгээд тэрнгүүр нь дайлж байгаа. 5-аар цас. Та үлдсэн юм. Манай харин юу? Нэг юм гуйлга байгаа. Манай ахын дүүгийн ихчийнх нь ахын дүүгийн найзынх нь дүүгийн ихчийн ахын хамаатныхын хажуу айлынхын ихчийнх нь гэлүүдээ ямар ч хэсэл холбоотой хүн гэсэн заяо. Тэгээд над руу нэг зураг явуулсан юм аа. За. Фейсбүүкээр. Тэгээд тэр зургийг Ая докторт багийн чи чадвалник харуулж тахач. Тэр зурган дээр одоо яг шалхууны л байгаа юм байна. Тий, танд харуулж өнчлүүлэх гэх байхгүй хөөхий. Тэгээд тэрийг нь би татаад ингээд фейсбүүкээр байгаа юм. Тэрийг нь одоо ингээд танд харуулах гал ирсэн. Сайн дэж шүү дээ. Тэр хүний одоо мөнгөөр холччих юм бид. Тийм ээ. Одоо ер нь бол нэг тиймэрхүү юм болцлоо. Тэгээ яах вэ? Дайлна шүү дээ. Дайлна, дайлна. За хараа дэр. Яа. Аа. Эсэ. Тэр зургийг үзээх юм ямар юм. Энэ энэ ой. Ирчээ. Яасан бэ? Яан зэ нөгөө. За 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 тэгээд iPhone 7 л байна шүү дээ. Яг хөө 7 орхитой байгаа шүү дээ. Бас нэг. Цалин валин бас нэг боломж юм. Яг чиний цалин нэг 5 сарын цалингаар нэг энэ 7 авч болох юм ч идэхгүй усахгүй. Тэгээд тарааш. За нэг зургийг хараад. Энийг юу болчих вэ? Би айгүй жижиг юм байна. Би компьютер дээр хийчихээ. Тийш аваач. Харж болох юм. Одоо сүүлийн үед утас чинь ингэдэг басна шүү дээ. Эндээс нь аваад под. А компьютер дээр хийчихв үү? А за тэгвэл хийчихчих. Зурагт руу шууд ингээд нам. Тэгвэл илүү тод харагдах юм байна. Тэгээд тэрэн дээр та нэг цалин өгөөч. Энэ яг юуны зураг юм? Би бас ойлгоогүй. Яаж тас туй? Одоо наад чинь 42 3 тал мэдхгүй би. Наад чи юуны зураг вэ? За энэ хоёр нь юуны зураг гэж бодож байна. Нэг та хоёроос би асууж хэлдэг. Тэр мгас миний хажууд бас нилээдгүй хугацаал. Харин би ойлгоогүй л байгаа. Тушка юу гэж харж байна? Тушка энэ юу гэж бодож байна? Юу харж байна? Гэрчсэн хям юм уу? Гэрчсэн хям бахтай явах тий. Өөхтэй энэ жоохон салам мэлэн бая. Салам мэлэн. За багийн юу гэж хушгарах уу газар юу нь бол? Мэдхгүй байж. Хушгарах уу? Хушгарах юм байх юм. Ба го го юу эддэг хуршил эддэг хуршил ярьж байна шүү дээ тийм хуршил байх юм бол юу харагдаж байна гэхээр энэ бол тархины зураг шүү хүмүүс тархины тарх оо үнэ бидний тархины зургийг компьютер томографи шинжилгээнд бол ингээд яг нь зүсээ зүсээд ингээд харагддаг байна аха тэр бол энэ хүний хувьд бол 45 настай 42 настай гэсэн тийм ээ тийм ер нь бол тархинд нь цус гарсан юм байна шүү дээ
Аа. Нилээд хүнд өчтэй байна. Надад их олон долоо юм яриаг. Зүгээр яг уу энэ зургийг харуулаад тахач гэсэн. Яг тэр цаана уучтай л багтал та. Өөр нэг хүний зураг ч өгсөн юм уу мэдэхгүй. Дамжуулаад л явсан. Тэгэхээр тархин цус харсан байгаа нь энэ юм байна. Энэ нэг цагаан юм харагдаж байна уу? Тэгэхээр энэ цагаан юм чи үхэр зэрэг хэсэг газар нь цус харваад тэгээд энэ компьютер дээр юм цагаан онгарч идэх байхгүй юу? Одоо бол би энэ хүний ямар шинж тэмдэгтэй байгааг бол мэдчихэйн. Ерөнхийдөө бол одоо зүүн талд нь байгаа гэхээр баруун талын гар хөл нь бол саарчсан байж байгаа юм. Аа. Тэгэхээр ерөнхийдөө бол нэгэн хүнд буюу хэвтрийн сарвал гэдэг нь юу вэ? Хэвтрийн хүнд өвчтэй л байгаа юм л да. Тархин цус сарвал гэдэг нь маш нарийн юм байгаа. Ер нь задлах юм бол. Аа за одоо тэгвэл манай үзэгчид нар хараа тархин цус сарвсан хүний тархи бол иймэрхүү байх нь шүү дээ. Ер нь бол одоо компьютер шинж гэдэг юм байгаа. Одоо төшкөч тэр нэг дараачийн зургийг тавьчихлаа. Би нэг компьютер дэлсэн дээр тавьсан байгаа. Тэрнээр би нэг тархины нэг зураг автсан байсан. За тэр нь эрүүл хүний юм уу? Эрүүл биш яг нэг тархинд цус сарвсан хүний бол зураг байдаг. Аа за за за. Тэрнээр бол илүү тодорхой байж байгаа. Аа. За энэ зураг байх шиг байна тийм ээ. За. За тоолчих. За жоохон багсгараа. За энэ харагдаж байна. За энэ юуны хөлөө? Энэ бол одоо тарих шүү дээ. Тарих. Тэгэхээр яг хөөхөр тарихны яг одоо хэсэг газар нь ингээд цус харваад цус нь дотор нь ингээд олготоор гадарцсан байдал ингээд харагдаж байгаа. Энэ харагдсан. Энэ харагдсан байна. Саяны одоо тэр өгсөн тэр ахич чинь зураг бол яг хөөхөр яг л ийм болго байгаа. Компьютер томографи шинжилгээнд дөр бол энэ цус нь ингээд цагаар шаргадаг. Аа. Тэр нэлийн хүн цус харуулт бол болсон байна л гэж харагдаж байна л да. Аа, зөв зөв зөв. Ер нь бол одоо үзэгчдээ ийг сайн харуулад тэгэхээр энэ бол харсан хүний тархи бол яг ийм байдгийм байна. Ингээд цус нь ингээд бүур ийштэй шаа ингээд яатсан те тархсан. Энэ бол гэхдээ насварсан хүний л одоо тархи байна л да. Одоо ингээд тархийг гаргаж ирж байна. Аа, тэгэл яхал да те. Өөр шинжилгээ байсан уу? Тушгай хардаа. Тэнд өөр нэг юм байсан шүү. Өөр одоо шинжилгээ байвал бас илүү харахаар боломжтой. Яг юунаас болж харсан юм бэ гэдгийг бас харж байгаа. Аа, бас тэг шаарч болох уу те? Өөр чи юу хэлээ? За энэ ирсэн байгаа юм байна шүү дээ. Наадтай хамруулсан. Аа, за энэ юм байна. Аа. Тэгэхээр жоохон багсаачих. Аа. За энэ бол ерөөсөө юу вэ? Танай тэр ахыч чинь тархины судасныхын зураг авсан байна шүү дээ. Англи графи шинжилгээгээр. Тодсогч болчих яах нь уу? Тархи руу хийгээд тэгээд судас дотор гүйж байгаагаар нь аль нэг судас нь нарийнсан байна уугийг нь харж байгаа юм. Аа. Тэгэхэд бол энд бол ингээд бүр тодруулаад бичсэн байна шүү дээ. Эмчнийх нь онш нь гацсан байна. За энэ бөөрингийн харагдаж байна уу? Аа, тийм байна. Тархины судас дотор нь ийм бөөрингийн агарын шар шиг юм үсээд тэгээ энэ хаг үсэрсэн юм байна л да. Аа. Тэгэхээр энэ хэд бол одоо тархины судасгийн аневризм буюу цүлхэнгээсээ болж л тархинд цус харвсан юм байна шүү дээ чи. Аа, за тэгвэл би одоо яг тиймэрхүү л хариу өгөх нь шүү дээ, тийм ээ. Ер нь бас хүнд сэтгэлтэй тийм ээ. Тэгээд алтан амиг ч гэсэндээ бид нар аврах. Тэгээд ч бас шинэ оны эхний дугаар их том сэдвэр эхэлчих болж байгаа юм болов уу гэж би бодоод байна л да. Тэ? За тэгвэл болон тархинд цус харвалт гэдэг бол бас хэцүү сэдв. Тэгэхээр би хүмүүст ойлгуулсанд бол нэгэн бас их одоо энгийн ярихгүй бол хэцүү. Манай нэвтрүүлгийн хугацаа хүрэх болов? Гайг бахад энгийн ерөнхий ойлголтын бол өгч тэгээ үзэгчт маань сэнийг бас их анхаарч үзээсэй гэж би бас бодчихно. За тэгвэл эхнээс нь эхэллээ. За тэгвэл одоо сайн мэдсэн үзэгчтэй. Ви телевизээр бидний одоо бэлтгэн хүрэгдэг Ая доктор нэвтрүүлэг 2017 онтойгоо золгсон байна. Тэгээд 2016 оны хугацаанд биднийг дэмжиж үзэж те лайк шерээ дарж хамтдаа байж хамт байсан бүх үзэгчтэй юун төрөнд одоо баярлаа гэдэг юм хүү сайхан үгийг хэлмээр байна. Тэгээд одоо 2017 оны турш бидэнтэй хамт байж оюун ухаандаа мэдлэгтэй эрүүл мэндийн боловсруулалтыг сайн ойлгох баха гэж бодож байна. Ингээд өнөөдрийн сэдв бол цус харвалтаар хийх үү дээ. Цус харвалт гэдэг сэдвэр шийдэж байна тийм ээ. Аа, цус харвалт гэдэг нь ер нь яаж харагдах юм бол аа. За би ухаандаа бодохдоо ингэж бодож чинь шүү. За. Юу гэж ойлгож чинь? Би бол ингэж бодож байсан. Шууд ингээл харвчт гэл юм болоо гэж. Харвчт гэл болоо юу харуул гэж. Очооч юм болоо. Ном сумаар харвж байгаа гэж. Бараг л тэр ухааны юм. Тэгээ үгийн утгаар нь бодох юм бол маний хүн чинь харвдаг ном сум гэж ойлгодог шүү дээ. За чи юу нэг үг жооч чинь харвч. Яагаад? Чи юу н харвах гэж хэлцсэн те би бас болоо сайн те. Та бас юу гэж. Би бас сайн мэдэхгүй л байна. Багийн юу гэж. Сайн мэдэхгүй нь. Яагаад юм хэлдэ бас. Таачмаа харвах. Үнэхээр одоо мэдэхгүй бол одоо яах вэ? Гинтэл нэг үйлчлэг үзүүлдэг болол харвах гэсэн юм болоо. Гэл харвах. Иргэдэ бол тийм. За, миний хувьд бол юу гэж бодож байна гэж тушкаас асууж байна. Тэгэхээр би бол яг үндэ бол мэддэггүй юм бас. Та бас мэддэггүй. Юу гэсэн юм бэ? Яа, тэгэхээр одоо энэ чинь нөгөө харвалт гэдэг цус харвалт гэдэг энэ зүйлийн одоо энэ харвалт гэдэг үгийг чинь ингээд яг мөчлөөд ойлгохоор яг ямар юм болоод байгаа юм одоо яг хэлэхэд хэцүү байна ахаа. Чи бол одоо бид нарт ингээд нойр бочхаа гэдэг эргэтэн байгаа. Чи бол нойртой холбоотой үгээр үгүй байгаа даахгүй. Тэгэхээр нэршлийн хувьд одоо яг тэр задлаж юу ярихад бол хэцүү. Тэгэхээр яг механизмын л ярих боломжтой байгаа. А яг багш гэдэг үгийг яагаад багш гэдэг сурагч гэдэг үгийг яагаад сурагч гэж хэл анханасаа сурагчийг багш гэдэг байсан бол бид нар багш
сурагчаас багш хичээл залгадаг байх юм уу те их сонио. За энэ ч яг гол механизм нь ярих гэж байна тийм ээ. За тэгэхээр ерөнхийдөө бол энэ та хоёр энэ харуулт гэдэг зүйлийг одоо би сайн хэллээ л дээ. Дэлхийд дээр маш их өргөн тохиолдож байна тийм ээ. А энэ одоо яагаад их өргөн тохиолдож байна? Ямар их одоо хүмүүс насварч байна гэдэг нь статистикийн нэг бас нэг ясн зүв баха. А юу төрөнд тэр бол хамгийн зөв тийм ээ. Дэлхийд дээр бол ер нь бол өдөрт за нэг өдөрт тийм ээ. 1 2 буюу 2 секундэд нэг хүн цус авч яддаг. Ээ багш минь. 1 2. Ээ багш минь багтай. За 2 секундэд 20 секундэд 10 хүн гэсэн үг гэдэг чинь. 2 секунд нэг хүн харддаг байна. 2 секунд нэг хүн харддаг. За 6 секундэд нэг хүн насурдаг байна. Ээ. Энэ харуултаас болж. Гэтэ дэлхийд дэлхийд шүү дээ. Бүхэн амаа. Бүхэн амаараа. А дахиад 6 секунд өнгөрөхөд нэг хүн дахир дутуу болчиход байна. Ээ. Дахир дутуу. Хм. Тэгэхээр дахир дутуу болно гэдэг бол нөгөө хөгжлийн бэрхшээлтэй болж байна гэсэн үг тийм ээ. А тийм байна тий. За тэгээд дээрэс нь бас нэг аюултай зүйл нь юу гэж нэхэр зэрэг дэлхийд дээр ерөнхийд бол жилд 15 сая хүн яах нь харддаг байна. 15 хүн үү? Тий 15 сая хүн. 15 сая хүн үү? Тий 15 жилд үү? Жилд. Хөөх. Хинч бол харвалт бол аюултай. 15 сая хүнийх нь 5.5 сая нь газар дээрээ насардаг байна. Шууд. Шууд асуудал. За үлдсэн 5.5 сая нь яд өгөхөөр зэрэг хөгжлийн бэрхшээлтэй болдог. Хөгжлийн бэрхшээлтэй буюу одоо дахир дутуу болж байгаа. За үлдсэн яах нь 4. одоо яах нь 4 сая нь одоо эрүүл буюу амьд үлддэг байна. Аа. Бурхны авралаар. Бурхны авралаар тийм ээ. Тэгэхээр ерөөсөө энэ дунд бас ингээд судалгаа хийсэн байх юм байна л дээ дэлхий дээр. Аа. Ер нь хүн амьдралынхаа туршид. Ерөөсөө энэ эрэгтэй хүн тутмын тийм ээ. 6 хүн тутмын нэг нь харддага гэж тийм одоо судалгаа байдаг. Эмэгтэй юм уу эрэгтэй юм? Эрэгтэй хүн. Эмэгтэй хүн төвийн 5 хүн төвийн нэг нь амьдралынхаа туршид бас цус харддаг гэж байна. За энэ эрчүүлд бас нэлийн зохион. Тэгэхээр энэ юу харуулж байгаа хэрэг бид нар одоо хэзээ нэгэн цагт насварна тийм ээ? Тэгэхээр энэ одоо насварлтын шалтгааны хувьд бол харахад зэрэг 6 хүн төвийн нэг нь гэж штэ 5 хүн төвийн нэг нь харвалт гэдэг зүйлээс үүсэж. Ихэнх нь харвалт гэдэг юм шүү. Харвалтаас үүсэх хүн харвагийн мөнх гэсэн үг. За хор тавдар байгаа. Тэгээд харвалт тэгээ ямар ч хэлсэн дийлэнх нь эзэлтгэл юм бай. Ер нь бол. Одоо манай Монголд ч ер нь тийм гэв үстэй. Монголд бол бас насралтын нэг номерт орж байгаа. Хөөх. Тэгэхээр өнөөдөр одоо манай ер нь одоо ингээд харж байхад 1-р эмнэлэг, 3-р эмнэлэг энэ за Баянгол эмнэлэг гэдэг ингээд харж байхад ерөөсөд энэ яралтай тусламж бий сэхэ амьдрал бас дандаа харалттай гэсэн хүмүүс л маш их дуудлага гэж байна. Аа. Түргнэр очиход харвцсан байна гэж хэлчихэ. Одоо энэ 3 сая хүндэсний хөвд бол ерөөсөө энэ маш их гай гамшиг бөгөөд чи одоо бүр эмгэнэлтэй зүйл болчих шүү дээ. Эмгэнэлтэй зүйл багхгүй. Тийм ээ. Энийг л их сэргийлэхгүй л бол. Тийм учраас өнөөдөр энэ харуултын талаар бас бид нар ард түмэндээ бас ойлгуулах нь зөв болоод ингээд энэ талаар бас ярих. Тэгээ зөв ясна. Танаас хэчин харин шийдлэгээний дагуу ичин. Аа харин яг зөв. Одоо тэгэхээр үзэгч маань анхаарлаа сайн хандуулаараа харуулт таны эргэн тойронд харвсан магадгүй энэ яг одоо харуултын талаар мэдхийг хүсэж байгаа хүмүүс байх юм бол та өөрөө ч гэсэн мэдээд авах хэрэгтэй тийм ээ. Харуулт гэж яг юу юм бэ гэдэг талаар сайн мэдээд аваарэ. Ингээд одоо анхаарлаа сайн хандуулаа шүү. Тэгэхээр 1 2 одоо нэг хүн харуулчих юм. Тэгвэл 1 2 дэлхийн хаана нэгэн газар нэг хүн 6 секунд өнгөрлөө нэг хүн сууллаа. 1 3 1 2 4 ингэж хэлэхэд ямар амар юм бэ тий? За тэгэхээр аюултай байна. Тоо хоёрт би бол одоо яг харуулт гэдэг зүйл яг хаана болдгийг юм бэ гэдэг талаар би ягч. Ер нь бол зүгээр хар ухаанаар бодоход харуулт гэдэг бол ерөөсө тархин л болдог. Харин түрүү тархины зураг харуулсан болохоор тархин л. Тархины суур газар хаврын харуул гэж баах уу? Тархины суур газар харуулхгүй. За тэгэхээр энэ бол одоо биднэрт бол ингээд яах нь тарих харагдчихэ тийм ээ. За. Эний одоо ингээд тарих маань хаана байдг хэр зэрэг гавл ясан дотроо тийм ээ. Гавлын тарих нь ясан дотроо үнэхээр одоо ингээд 1.5 кг орчимтэй ийм цол ясаараа бүрхэгдсэн. Ясаараа бүрхэгдсэн юм одоо гавлын яс байж байгаа. Гавл маань харагдчихэ тийм ээ. За ингээд энэ тарих гэдэг эргэнтэнд маань ерөөсөө ойлгох нь харуулт гэдэг зүйл болсноор хамгийн аюултай нь бүх эдэрхтэн ажиллагаагүй болдог. Ягаад гэхээр шивэл хүн яах вэ гэхээр шивэл нүд нь одоо гимтлэхэд одоо өсрээд л нүд нь одоо сохрон штэ тийм ээ. Гар нь гимтлэхэд өсрөө гаргүй болно. За шивэл одоо юу гэх юм бөөр нь гимтлэхэд бөө нэг бөөргүй яаж болно. Гэтэл яг үхэ зэрэг тарих үхэх юм бол хүний би ямар ч ажиллаагүй болж байгаа. Тэгэхээр чи тарих одоо нөгөө нэг одоо яг хүний яг ямар зүйл гэсэн үг одоо төхөөрөмжөөр хацуулах. Төхөөрөмжөөр хацуулах нь ерөөсөө л одоо захлахаа станцны л одоо гол яах нь вэ? Тэр захлахаа станц гэж ойлгож байна. Хэрэв захлахаа станц ажиллахгүй бол бүх хотууд тэр чигээр ажил одоо гэр тоггүй болдог шиг яах нь вэ? Энэ нэг одоо хэсэг бол ерөөсөө л хамгийн том командлагч хэсэг гэж тарих ажиллагаагүй болвол тийм ээ. Тэгэхээр тарих нь цус харуулт гэдэг бол тэрхний энэ одоо ихт болон баг тарихнууд гадрууд явж байгаа. Тоо тэндээс нэг тарихнууд байгаа. Тарихнууд аваад ирэх үү? Би тэндээ тайлбарс нэхэ зүгээр авах гэж байна. За тийг. Тарихнууд байгаа. А тэнд нэгүр байгаа. За ойлголоо. Арай шинэ харуулах.
Арай жоохон. За. Юм уу та. За, тахи аваад ирсэн хоёр. За. Энэ л энэ та. Энэ бол л. Ямар ч вэ? За, та хоёр надад аваад ир. За. За, тэгэхээр тахи бараг та хоёр чи өөр өөртнийхээ тархийг олоод тавьчихсан биш үү? Яасан? За, тэгэхээр би энэ дээр тайлбарлуулъя зүгээр ах гэж. За, тэг. Илүү том тархин дээр байна. За. За тэгэхээр энэ бол одоо тарихны одоо хувьд бол ингээ гаднаас нь харахад бол ийм олон тооны материал нуглаатай байж байгаа тийм ээ материал нуглаатай. Тэгэхээр энэ материал нуглаа болгонд ч яах вэ зэрэг тарихны одоо хэдэн зуун сая мэдрэлийн эсүүд бол байж байгаа чинь. За хэдэн зуун сая? Аха. Аха. За жишээлбэл одоо энэ дээр тушка тааир бол одоо харуулдаг тийм ээ. За тэгэхээр энэ бол одоо яаж нэхэ зэрэг тарихны энэ нэг эсийг одоо ингээ ойлгож. Тэгэхээр энэ тарихны энэ хэсгийн энэ эс жоохон энэ хэсэгт нь болохоор зэрэг хэдэн зуун сая одоо мэдрэлийн эсүүд байждаг. За тэр эсүүд нь гимтэх гээд байгаа юм уу? Ерөөсөө одоо тархин цус харуулдаг чинь ерөөсөө тархины айдны газар нь одоо гинтээд энд байгаа эсүүд маань ухаж байхгүй болохыг хэлээд байгаа юм ерөөсөө. Аа цус харуулдаг гэдэг маань ердөөсөө тэр л юм ээ. Тий цус харуулдаг бол тархины эд эсүүд маань ухаж байхгүй болохыг хэлээд байгаа. Тархины эс маань өлсөж ухахыг ухахныг одоо юу гэж байна? Хоо хоо сонио. Тархин цус харуулдаг гэж байна. Өлсөж ух. Энэ бол одоо бас хамгийн цус харвах хоёр шалтгаан юм уу? Хоёр шалтгаан байна. Ер нь одоо нэг тархины эсүүд үхэх хоёр шалтгаан шүү дээ. Тийм үү? Нэгдүгээр нь өлсөж үхэх гэж байгаа юм. За. Хоёрдугаар нь одоо яхах үхэхээр зэрэг гинтэж үхэх гэж байгаа юм. Ийм хоёр одоо механизмаар ерөнхийдөө бол одоо тархины одоо эсүүд маань гинтэж одоо байхгүй. Биш. Нэгдүгээрх нь бол надад тохиолдохгүй юм нөө. Өлсөж үхэх. Баян гинтэж үхэх. Баян гинтэж үхэх хүн. За тэр идэж уух нь тэр энэ ходоод руу орохоос нь л өөр юм л. Харин тэр бол хамаагүй. Ямар ч тээ эс маань өөрөө өлсөн гэхэр чинь хоол хүнстэй бол холбоогүй юм байна. Хоол хүнстэй бол холбоогүй байгаа. Тэгэхээр тарих гэдэг энэ одоо бүтцэд маань ерөөсөө таа ойд ингээд би харуул л да. Энд бол нэг бүтц харагдаж байна. Тэгэхээр энд бол яаж нэхэх зэрэг тарихны хажуу талаас нарахад ингээд нэг дотор нь юм улаан улаан судсан тарагдаж байна уу? Тийм ээ. Тийм ээ. За энэ улаан судсны яг одоо ингээд төгсөл хэсгүүд дээр нь харахаар зэрэг яг энэ одоо төгсөлийн энэ хэсэг дээр нь яг үгүй тарихны эс байж байгаа шин тийм ээ. Тарихны эсүүд маань суд цусан ангамжаа тэжээгдчих жоох юм. Тэгтэл энэ хэсэгтээ төгөө зэрэг тарих гэдэг мэдрэлийн эсэл гол хоёр чухлын зүйл үү гэдэг. А цусан хангамжаар гэж цаа тав үгэлтсэн. Цусан хангамжаар яг зөв. Яг үг алдсан байхгүй юу? Тэгэхэр чин цусаар тэжээл авдаг юм бэ. Цусаар тэжээл авдаг. За маш зөв. Тэгэхэр цусаар тэжээлээ сайн авж ийх юм бол өсөж өөхгүй. Тэжээлж бас тэгээ цус ордог байх. Цус ордог. Эхний шалтгаан тархины эс яаж хэрхэн өсөж өөх гэх юм бэ? Тэгийг нь одоо ойлгуулчихсан шүү дээ. Өсөж өгснөрөө л цус харвна тийм ээ. За. За тэгэхээр энийг бол та хоёр л юу гэж үг гэж тэгэхээр зэрэг судсаж байна. Шаланг. Шаланг. Шууд утгаар биш гинэ. Төсөөл. Төсөөлөн бодох чадвараа сайжруул. За бодъё. Тэгэхээр энийг бол тархины эс гэж ойлгох хэрэгтэй. Нөгөө 16 тэрбум эс чинь яг үүсэж өрдөө нэг нь. 16 тэрбумын нэг нь. Нэг нь байна. За одоо энийг ингээд барьж байгаа. Тэгэхээр энэ одоо эс маань тэгэхээр зэрэг цусан хангамжаар тэжээгдэж байх хэрэгтэй гэж хэлсэн тийм ээ. Ойлгоц цус авах нь шүү дээ. Судсаар. За тэгэхээр энэ цусан хангамж нь хаанаас ирдэг вэ гэхээр зэрэг зүрхнээс ирдэг. За энийг бол зүрх гэдээ ойлгочихсон. Ингээнээр бодох юм бол. За. За яагаад би зүрх гэж хэлгээд энэ сав дотор ингээ ус агаад энэ усыг цус гэж ойлгох хэрэгтэй шүү. Цус гэж ойлгох хэрэгтэй. За энэ одоо үнэн 3000 гэдэг бичсэн байх шиг тийм ээ. Хулаг. За. За. За гайж гэж наадах чи авахдах байх. А за. За тэгэхээр одоо энийг яах вэ гэхээр зэрэг би хоёр зүрх яаж ажиллаж цусаа шахт юм бэ гэдгийг харуулах гэдэг. За одоо энэ хараа тийм ээ. Зүрх агшлаа. Аа. Цусаа гаргаж байна уу? За гаргаж байна. За зүрх агшлаа. Цусаа гаргаж байна уу? Гаргаж байна. Тэгэхээр хаашаа явж байгаа цус нь? Тарих руу. Тарих руу биш ээ, сав руу орж байна. Энэ энийг нь нарийнхын байгаас тээ тийм ээ. Энийг та нар судсаж ойлгох хэрэгтэй. За. Эхний агшлалтаар яах вэ гэхээр цус маань яах вэ? Нөгөө суц руу орох уу? Орно. Асуух уу юм бэ? За орж ийн. Тэгэхээр энд яаж ийн? Оо энд асгаж ийн. Энд нөгөө тархины мэдрэлийн эс дээр цус ирж ийн үү? Ирж ийн, ирж ийн. За хэвэндээ бол ингэж явагддаг хэ, хэвэндээ. За хэвийн процесс нь бол ингэж явагд. За ингэ хийж явах үе цус нь ингээ өмнө нь гоё явж ийсэн үү? Гоё явж ийн. Тэгтэл яг хөөр амсар хэсгээр нь ингээ нарийсаад ирдэг. Аа. Тэгэхээр яаж ийн тарих руу очих цус нь багасч ийн үү? Багаслаг байх уу? Улан багасаад байна тийм ээ? Тийм байна. За ингээд ирэхээр нөгөө тархины мэдрэлийн эсүүдд маань яд үхэр тэжээлийн хомсдолч. Тэгэхгүй өсгөл юм болж. Өсгөл болж. Байж байгаа байж байгаа. Болно. Тэгэхээр энэ юу харуулж байгаа нөхөр зэрэг нөгөө тархины энэ одоо очиж байгаа энэ хүү судас маань яг үхэр тарих руугаа явах нь яв яаш нэ тийм ээ. Аа. Тарих руугаа явах үхэр очиж энэ хүү судас маань тархигаа тэжээх ёстой шүү дээ тийм ээ. Гэтэл энэ хүү тархины судаснаас маань нарийнсэл гэдэг зүйл өгчдөг. Аа одоо энэ нарийнсүүлж байгаа энэ хоолоо буюу судас маань нэг асуудал үүсэх гэдэг шүү дээ. Асуудал үүсчихэд. Энэ өсөж өгөх механизмын одоо энэ судас нь юу яагаад нарийнсэлдэх. За энэ зүг. Тэгэхээр энэ одоо нарийнсэл гэдэг зүйл маань олон шалтгаантай. Энэ бол одоо өндөр настай ч тохиолдоно. Гэхдээ бол хамгийн их одоо тохиолддог шалтгаан бол энэ судасны нарийнсэлтэнд нь энэ судас хатуурх өвчин гэдэг их орж идэх.
Суд хатуурхаа. Суд хатуурх өвчин гэж. За судас хатуурх өвчин гэдэг нь одоо юу гэхээр зэрэг ингээнээр хэлэх юм бол ерөөсө тархины одоо энэ судаснууд өөх тас их хэмжээтэй хоригдлыг хэлдэг. Оо нөгөө өөхчлөлтэй хүмүүс хэлж байна. Тэгэхээр тэд баатам цаастай болон нөгөө судас нь өөхчлөлтэй байна. Хөөс үү. Судас нь өөхчлөлтэй. Судас нь өөхчлөлттэй. Тэрнээс болж ингээд нарийсаад тархины эсүүдэд нь тижээд очих. Энэ гөр малгай хийж өмсөх гэж байна. Яагаад өөхчлөлтэй гэдэг нь одоо тайлбарлах юм байна. Тэг яагаад вэ? Би нэг шалтгаан мэдэх юм байна. Аа биш юм. Би сонсчихсан юм байна. Энэ нэг шалтгаан олон шалтгаан байгаа л хэл та. Нэг нь бол таних гэж би сонсчихсан юм байна. Зөв. За бас таних гэж нөлөөлнө. Одоо энэ талаа ярина. За. За тэгэхээр энэ бол судас бах уу? Өвөг тас бах уу? За маш зөв хариулж байна шүү дээ. Тэгэхээр энэ яаж нэхэр ингээд судас маань харагдаж шүү дээ тийм ээ? За судас гэж байна. За тэгээ ингээд доторлол нь ахаа шиг юм хонгохоо байдаг шүү дээ судас чинь. Доторлол нь юм чөлөөтэй яваад шалаах шиг аа. Сус гүйж байгаа шүү дээ. Тэгтэл яд үхээр зэрэг энэ судасны дотор ингээд өвөг тас одоо хөрмөлтлээ гэж бодъё л та. За тушгач чи надаа өөхөө шахаарай. Тийм ээ? За өөх мөн гарах нь уу? Аа гарч ийн гарч ийн. За ингээд өөхчлөлтөө болчих. Өөхчлөлт маань ороод ирэхээр судасны хөндөнд нарийсч гэнэ үү? Нарийсгүй яах вэ? Мэдээж хэрэг. За одоо ингээд хэдэн жилийн туршид ингээд өөх тас ингээд хоригдлаад ирэхээр яаж гэнэ үү? Судасны хамгийн ингээд нарийсч гэж байна. Аа аюултай юм. Их тартай. За болсон болсон. За болсон. Энэ судасаа тижээгжиж байгаа тэр нөгөө мэдрэлийн эс авалт тий? За. Тэр нөгөө мэдрэлийн эс маань яах вэ гэхээр ийм судасаа тижээгдэж байвал энэ мэдрэлийн эс нь яах вэ? Өсөж чинь тийм ээ. Өсөх юм да. За тэгвэл энэ дахиад битүүрүүлчих тийм ээ. Бүр. За бүр битүүлчих. Явсараагаа гэдэг юм. Аха. Бүр битүүрүүлчих. За. Гэхдээ тэгээ энэ чинь тэгвэл эсэнт маань хоол байхгүй хүн хоолгүй байдагтай адилхан тэгэл. За. Юу байх болох юм шүү. За ингээд баруун битүүрүүлчих тийм ээ. За ингээд битүүрээд ирэхээр яах вэ? Ойлгомжтой. Тэгвэл битэрлийн эсэнт маань яаж гэнэ? Хоол очихгүй. Хоолгүй юу цус очихгүй байлна гэсэн. Очихгүй байлна. Цус очихгүй. Ингээд энэ эс яах нь уу? Үхэн. Үхэн. Үхч. Энэ өлсөх энэ өлсөлж үхэхийн механизм бол ерөөсөө л энэ. Ингээд хүний тархины мэдрэлээс үхснээр тэр хүний одоо хөдөлгөөн тэнд байгаа эснүүд үхэж цус харна. Тэр эснүүд яах нь үхснээр яах нь. Тэр одоо хүний хэсэг газар нь ажиллаагүй болоод чиний хөл гарч мэдээгүй болоод саа саажл тэрийг нь л харуулт хийдэг. Амьдрын хэм аяг болоод байгааг л харуулт хийдэг. Аа, за үзэгчтэй. Би бол маш сайн ойлгосон. Та нар ойлгосон уу? Тэгэхээр энд бол яаж нэхэх зэрэг монголчуудын хувьд бол ингээд энэ тархины судасны одоо нарийнслын талаар яаж явж байгааг харуулсан гэж байгаа. Энэ бол судасыг судасыг үе давхар болгоноор харсан гэж байгаа. За. Шие бол одоо ингээд энэ 10 наснаас эхэлсэн. Оо тийм биш нэраа. Ингээд сайн анзаарах юм бол ингээд 20 нас, 30 нас, 40 нас, 50 нас гэхэд энэ судасны хүнд ийм нарийнх болчих шиг. Одоо цусгүйхэн цусгүйхэн багсчих. Багсчих тийм. Тэгэхээр манай монголчуудын дундаж нас хэдүүлээ? Дундаж нас нэг 60 мар л болсон. Тийм одоо салмал яалаач хүрхүүдээ. 60 мар л ах. За дундаж наслт манай 60 хэвцээ байж байгаа. Тэгэхээр яг үхээр зэрэг яг тооцоолоор бодох юм бол ингээд судасны хатуурлаар үзэхэд зэрэг яг нэг 50-аас 60 насндаа гэдэг ийм их судастай болоод байгаа. Яг бидний нөгөө антны галтай өөх тосны хоёрлоо өндөр тийм байна. Тэгээс насаараа өөх тос идсэн хүмүүс байгаа. Тэгээс судас нь нарийсаад Авин үстэх хая доктор анхаргаар лашу. Ажил төрөл яах вэ? Эрүүлгэнд чухал шүү. Эжийн үстэй хая доктор ихэж байна шүү. Эд мөнгө яах вэ? Эрүүлгэнд чухал шүү. Ах ихч дүүгийн шимтэн үстэйг нэвтрүүлээ. Айд бүгдээрээ цуглаарай. Айоо доктор. Айоо доктор. Тамхи татдаг хүн жирийн хүнийг бодох юм бол 2-оос 5 дахин илүү судас нь хатуурд юм байж л. Хатуур гэдэг маань энэ өөхчлөлт. Хатуур гэдэг маань өөхлнө гэсэн. Чи бол өөх иддгүү байсан ч та тамхи татдаг бол ялгаагүй 5 дахин илүү судас чинь яхам нарийсна гэсэн үг хэн ч. Энэ тэгээ тамхины юу нэг ингээд за тамхины дотор агуулдаг никотин химик одоо бодсон. Өөрөө судсан дотор байгаа энэ өөхнүүдийг чинь яах нь судас руу шууд наалдуул хайчдаг. Оо шууд наалдуул. Никотин бол ерөөсөө өөхийн судас маань өөрөө сороод байгаа юм уу? Судас өөрөө сордог. Никотины тусламжтайгаар. А тэр нөгөө бохир нь болохгүй юм ийг нь өөрөө судас маань наагаад байгаа юм биш. Тамхинаас болчих гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тамхи татдаг. Нэрээ нөгөө тамхин дээр нөгөө бичгнүүд байдаг шүү дээ. За тийм. Зүрх судасны өвчтөе. Энэ бол бэлгийн сулралд оруулна. Энэ бол зүрх судасны юу яан яан. А тийм учиртай юм биш. Одоо тэр нөгөө тамхин дээр байдаг бичгнүүдийг та нар бас нөгөө тамхи татдаг багта бас хардаг байсан. Тэрийг бас тийм. Заавал энэ дээр ярьдаг юм чи юу юм. За за за. Тэр нэг механизм болоё чи. За ингээд өлсөж үхэх механизмыг ерөнхийдөө ойлгож байна. Оо маш сайн байна. Өлсөж үхэх механизм бол ерөөсөө тархины энэ одоо мэдрэлийн эсүүдэд цусан хангамжийн дутагдлаасаа болоод боيو эсийн хоол нь очих байх. Эсийн хоол нь очих байдаг. Эс нь үхэхийг л хилээд байгаа гэж. Тийм бай.
Энэ бол ерөөсөө суд сатурлаас би өөх тосны эмчтэй спорт. Гэмтэж. Энэ механизмыг ерөөдөө ойлгосон. Найсч тийм ээ. За хоёр дахь механизм бол одоо гэмтэж өөх гэж байгаа. Нөгөө мэдрэлийн эсвэл баг. За. Мэдрэлийн эсвэл нэг ийм их баг. Та нөгөө тариф толгойгоор угаа цохиулах мөхөөлөх хорхоо. А тэр бол биш шүү. Тэр бол бүр ингээд гэмтлийн гаралтай одоо унаж бэртэх юм уу, зохиулах одоо тэр үед болдог асуудал. Бид нэр бол өөр штэ зөв зөвөр байж гад нөгөө хүмүүс чинь болж байгаа юм ярьж. Зааж байгаа. Би ганц юм дундуур нь тасчих уу. Одоо манай үзэгчт маань яг одоо үзэж байгаа бол энэ одоо яг өлсөж өөхөх, гэмтэж өөхөх юу бичсэн бэ гэж бас яг магадгүй анх бодож ич боддог. Энэ болохоор өнөөдрийн манай дугаар маань бол цус харвалтын талаар бид нар дугаараа бэлтгэж хүргэж байгаа. А тэгээд энэ болохоор цус харвалтын хоёр шалтгааныг нь одоо хэлж байгаа шүү. Эс бидний одоо тархинд байгаа эснүүд маань үхснээрээ үхчснээрээ цус харвчж байгаа маа гэсэн ойлголт байгаа учраас эс маань яаж гэмтэх хоёр шалтгааныг л харуулж байгаа гол. Тэгэхээр энэ хоёр шалтгааныг маш сайн та бүхэн маань мэдчих хэвээр. За ингээи хоёр дахь шалтгаан гэмтэж үхэхээ танилцуулъя. За. За тэгэхээр одоо өнөөмө мэдрэлийн эс дээр дахиад болно аа гэсэн. За өнөөмө мэдрэлийн эс чил үхэх юм бол одоо аюултай үхчих. За дахиад нэг шалаагийн судас байна. За тэгэхээр одоо энэ гэмтэж үхэх гэдэг энэ механизмыг бол ерөөсөө одоо инженеэр ойлгоход бол энэ судас нь хагарахыг хэлдэг. Аа. Тархины одоо тарих руу очиж байгаа энэ хүү судас хаг үсэрч. Судас яаж яваад хагарч байгаа гэдэг санамж тий. За энэ хоёр шалтгаан байдаг. За. Нэгдүгээр номерын шалтгаан нь болохоор энэ тархины энэ судсан дотор өвөрмөц юм одоо юм гаж ургалт үссэн байна. Гаж ургалт та. Тий төрхөөс ахгуулаад ч юм уу тийм ээ амьдрийн буруу хэмээгээс ч юм уу хамаарат энэ тархинд нэг юм өвөрмөц өвөрмөц юм шаар шиг мосуу үзм шиг юм. Хонхорхоо шиг судсан ингэ явж байхад эмдэн дахиад илүү юм ургацсан. Тий агарын шаар шиг хонхорхоо мөсч дөхнө шүү дээ. Тэгэхээр энэ юу гэхээр зэрэг хөрөөсө одоо ингэ бид нэг үзээ л та тийм ээ цус шин ингэ орж ийнө. За орлоо. Цус орно тийм ээ явж ийн. За бүхдээ барьж яах нэг. Цус ийх үү. За цус ирэхгүй үү. За ингэ цус маань ийшээл явж байгаа тийм ээ яваа тархиныхаа одоо эсрүүд бол очин тийм ээ тархиныхаа эсрүү очин. Гэтэл очих замдаа юм уу? Очих замдаа гэдэг хөрөөсө зэрэг энэ нэг юм одоо агарын шаар шиг нэг зүйл шүү дээ тийм ээ. Энд лүүгээ цус орж ингэ орж ийнө. Энд лүү цус орж дээ. А эсрэг очиж байгаа ч давхар энд ороод байгаа юм. Эний хөр зэрэг илүү ургацсан одоо цус л гэсэн үг л дээ. Илүү ургацсан цус. Илүү цус ороод байгаа дүүрнэ гэсэн үг. Дүүрнэ. Тийм ээ. За дүүрнэ гэхээр юу болно гэсэн үг? Эн чинь цахаад томроод байна гэсэн үг. Амьдралынхаа туршид. Тэгээ яг хөөр эн чинь нөгөө та ядчих яг хөө жишээл одоо бодъё л да. Ханиаж найтайх ч юм уу, альсгүй хүчтэй дүүлэх юм уу. Тэр үед ингээд тархиж их цус очдог. Тийм. Яг тэр үед яд хөр зэрэг эн нөгөө дүүрсэн байгаа одоо судасны чинь гаж хөвжл чинь хах усэрдэг. Энэ их сонинтэ тэгээ суцнаас илүү гарсан юм одоо юу гэдэг юм. Одоо хүний нэг зарим хүмүүс чинь гарын дээр нэг хуруу муруу илүү ургацсан байдаг шүү дээ. Тэрэн шиг юм суцнаас нь юм салаалцсан юм. Тийм одоо бүтцтэй хүмүүс бас байдаг байна шүү дээ. Энийг бол одоо аневризм буюу цүлхэн гэж хэлдэг. Ямар сонинтэ. Тэгээ энэ суцнаас шууд нэг ургаар гаад ирцэн. Дотроо хонгорхоо хөндөйтэй. Тэгээ цусаа өөрө хураагаад. Энийг хүн бол мэдхгүй хаа те. Ерөнхийдөө мэдхгүй. Тэгээ ихэнх нь мэдхгүй явжгаад гэнт зөв зүгээр даралт байхгүй даралт хийвэн тийм ээ цус нь өглөөгүй нас залуу ингээд явж хагаад гинт энэ харалт өгöd энэ хаг усчихдээ энийгээ тэгвэл эртхэн одоо эмчтэр харуулж ирсэн дэрм шүү тийм ер нь толгой тахын өвдөж барьдаг зөвөрдөг хүмүүс тахиныхаа зургийг авалж ийм цөлхөн мөлхөн байна уугүй гэдэг харин наа чи өстой харин эртхэн харуулсан энэ бол аюултай байдаг аюултай байна тийм за энэ бол нэгдүгээр одоо тахины одоо ух механизм биштэж цус нь ингээд энд хагарчлаа шүү тийм ээ тэгэхээр тахин дотор чи ингээд задгаа цус маш их хэмжээтэйгээр орж ирэх үү орж ирлээ гэх Одоо ингээд яг энэ хэсгийн судсанд ч одоо яг хөр маш их хэмжээтэй ингээд цус ингээд алдлаа гэсэн үг шүү дээ. Саяны ч нэг гоё онгорхоогоо тийм ээ. Цус хэмжээтэйгээр алдаад ирэхээр нөгөө цус чинь нөгөө мэдрэлийнхээ эсийг шууд яг нь устгалд оруулж идэв. Шууд. Уул бол яг их хэвийн дээрээ бол ингээд судсаар авч байгаа тохиолдолд бол тархинд их хэрэгтэй байлаа шүү дээ. Вирус тархчихсан. Гэтэл нөгөө нэг цус чинь энэ дотор хаг үсрээд урсаад ороод ирэхээр мэдрэлийн эс даралт өгөөд мэдрэлийн эс нь үхэж төлчихдөг. Аа. Тэгэхээр энэ бол юу гэх зэрэг ерөөсөд баг цус нь ихтэй баг өччихөж байгаа үстэй. Тийм байх. Өмнө нь цус бүр очихоо болоод одоо ийм эсвэл өхөдлөө шүү дээ. Гэтэл энд бол цус нь хаг усрээд, судас нь хаг усрээд дотор нь цус хэмжээтэйгээр их дүүрээд явчихсан. Саний бол танаа ахын чинь тэр жишээн дээр болоод энэ аневризм бол энд харагдаж шүү дээ. Аа, наа чи одоо илүү ургацсан. Судаснаас. Судаснаас илүү ургацсан гэдэг. Тийм байх. Өг нь бол энд байхгүй эсгүй байсан мэн шүү дээ. Тэгээ ингээд шууд шулуу ингээд явчихсан. Чи энэ томорсоор хагаад хаг усэцсэн байж байгаа хөөхгүй. Тэгээд нөгөө тархин авилттай нөгөө зурган дээр харахад ийм цагаарсан байжсэн байхгүй. Тийм байх. За энэ бол ерөөсө гимтэж буюу одоо нөгөө цуснда хидэх одоо хаг усрээд өдрлийн эснэг гимтэж өгч байгаа юм механизм байж байгаа. За өөр бертэж гимтэх юу вэ нөө? За өөр бас нэг шалтгаан байгаа. Энэ юу гэхээр зэрэг одоо энэ тархины энэ мэдрэлийн одоо эсүүдийг бас тэжээдэг энэ судсан дээр бас л дахиад алдаа гарчдаг. За. Тэрний юу гэхээр зэрэг даралт ихтэй хүмүүс тохиолддог. Оо нөгөө даралттай холбоотой гэдэг чинь тэр. За монголчууч одоо даралт ярьдаг шүү те. Даралт ярина. Ихэнх нь хэлээ багслаа гэхэл одоо өөртөө үзье. Одоо ер нь бол энэ одоо айл болгонд л ёс юм шиг нэг даралт юм байна шүү дээ. Яг үгүй болмоор. Одоо ингээд тэлэт үзсэн айл болгонд ч даралтын явдал байна. Тэлэт үзсэн хүмүүс үзчихсэн бас ингээд
намаа магадгүй хэдэн зуун мянган даралттай хүмүүс үдээс үүсчих. Үдээж байгаа хөө. Тэр энэ хүмүүс нааш анхаарал хандуулах хэрэгтэй. Ягаад тэр даралт өндөртэй хүмүүс маа зөвхөн энэ цус харвал зүрхний шигдэс гэдэг зүйлийг хүндэтлэр болж насвардаг. Миний аялд. Даралттай хүмүүс уу? Тийм учраас бид нар энийг одоо айлчгүй ойлгохгүй болох болчих. За тэгвэл тайлбарлая тий. За тэгэхээр энэ одоо яаж нэхэр зэрэг даралт ихтэй хүмүүст яагаад одоо энэ механизм явагдах вэхэр энийг дахиад бүдээр энэ цусан дээр талдлах хэрэгтэй. За. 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 Даралтын механизм бол ерөөсөө юу байдг вэхэр зэрэг ерөөсөө л ихэвчлэн стресс, уур бухимдал өчтдөг. Аа. Стресс, уур бухимдлаас гадна судас нь их нарийстэй холбоот болж байгаа. Хүн одоо ингээл уурлаа бухимдал байх болгонд бидний судас нарийсчээд өхнө шүү дээ. Нарийсч. За. Нарийс одоо ингээд харагдаж шүү дээ. Тэгэхээр нарийсаад ирэхлээр юу болох юм бэ гэдэг нь бүгдээр харъя. За хэвэнтэй бол яг хөөхөр ийм бүдүүн судсаар цус урсчаа тохиолдолд даралтгүй чөлөөтэй. Даралтгүй үед бол цус ингээс сайхан нэг урсгалаар урсж штэй тийм ээ. Их сайхан чөлөөтэй урсж. За тэгвэл даралт ихсэн гэдэг маань яг хөөж судс маань агшаад ирэх юм. Аа. За агшаад ирэхлээр юу болдгийг харъя тийм ээ. Одоо бүгдээр. Зэ. Амсрын би басчлаа. За ингээс цааш нь жоохон урт даралттай гож чинь үү? Тийм байна, тийм байна. Инхээр зөөлхөн гарч штэй тийм ээ. Инхээр илүү хүчтэй гарч байна уу? Тийм. Тэгэхээр энэ юу гэхээр зэрэг судасны амсар дээр нарийсэлт өгөхөөр тэрнээс цааш хэсгийн цус нь маш хүчтэйгээр цаашаа урсаж ордог байна шүү дээ. Маш хүчтэйгээр цааш нь шүү дээ. За энийг бас ингээд нэр ойлгох юм бол та нар ингээд ногоо цагаа тариалгын дагалдаа дээр ингээд бид нар ингээд ус услахаа усалж хахад амсрын ингээд цугур ууж хахад сул гоч гэдэг бол амсрын базаад яхалаар тариалгын талбаа дээр усыг хүчтэйгээр гол цааш нь явж. Аа яг тэр яхгүй жишээ. Энийг чинь даралт гэдэг юм аа. Аа зөө. Даралт ихтэл гэдэг чинь ерөөсөө л яах нь вэ? Судасны агшилтаас болоод эн цааш явж байгаа цус нь маш хүчтэйгээр урсаж явж байгааг л даралт гэдэг юм. Даралттай нарийссан байх. Даралттай нарийссан байх. Тэгээ даралт багасна гэхээр даралт багасна гэхээр саяны тэр хүчтэй цус нь багал гоочнол гэсэн үг шүү дээ. За ингээд энэ даралт ихтэлтээс юм болоод нөгөө цус нь цааш нь хүчтэй урсаад байна шүү дээ, тийм ээ. Хивинт бол ийшээ ингээд баг хэмжээтэйгээр цус очижсэн, тийм ээ. Гэтэл их хэмжээтэйгээр маш хүчтэй даралттай яах нь вэ? Цус очихоор. Цус очиад байхдаа юу болох вэ гэхээр тархины эсүүдэд маань хачаал ихсдэг. Аа, за. Юу гэхээр зэрэг эн тархины эсийн одоо яг бүр энэ одоо нарийн томрол арах юм бол энэс цаашаа нэг хэсгийн бүр нарийнхын судаснуудад маш хүчтэй даралт гэсэн. Судаснууд нь. Аа тэгвэл одоо нарийнхын судаснууд маань тэрийг дийлэхгүй задрах юм биш. Задрах гэсэн. Аа. Энийг дахиад зургаар зурж үзүүлье л да тийм ээ. За. Зурж үзүүлэхээр зэрэг энэ судас маань ингэдэж байж штэ тийм ээ. Тий. Хэвэнтэй бол ингэдэж ий байжсэн. Энийгүү даралт ихтэй судас явлаа. Судас дахиад цааш нарийснэ. Нарийслаа. Нарийснэ. Тархины эс рүү очин очтлоо. Тархины эс рүү очин очтлоо яах нь вэ? Аа, нарийссан. Нарийсна гэсэн үг. Тэгэхээр энэ хэсгээс даралт одоо нарийсаад эхэлсэн цус чинь хүчтэй явсаар гад яг энэ бүх нарийнхын эсвэл энэ хэсэгт нөгөө судас нь дийлхээ өлөд хав усэд байгаа. Аа, яг. Тэгэл одоо энэ нөгөө гэмтлийн үхэл гэдэг юм болохгүй. Тэгэхээр чи одоо нөгөө нэг төрүүнийхтэй адилхан эсэн дотор одоо тархин дотор маш их цус ингэж гэмт алдахар угаасаа бусд их эснүүдэд өхүүлнэ шүү дээ. Тэгэхээр л ялгаагүй бас л яг энэ чи одоо ингэ цус харуулт болоод авчиж байгаа юм. За тэгэхээр яг хөөхөр зэрэг даралтын хэмжээг бол нэг 120 80 орчимтай за эсвэл дээш нь нэмэх 10 доош нь нэг нэмэх 10 ч юм уу байх хэрэгтэй байхгүй хүн хэвсэн. Гэтэл ихэнх даралт ихтэй хүмүүс болохоор зэрэг 180 200 250 таа хүмүүс явж байгаа байхгүй. Тэр энэ хүмүүс маань ингэж явж байгаа гэдэг чинь дандаа тархины судсан дээр чинь маш их хэмжээтэй даралт ирж байгаа. Тэгэхээр тэр судс чи хизээ нэг цаг дисгэе болоо хаах усэрдэг байхгүй. Тийм бай. Хаах усэрдэг. Аа. Энэ даралт юу нэвнээс болдгийг юм бэ? Даралт юунаас болдгоо гэхээр зэрэг одоо хэлдэж штеп. Стресс. Сэтгэл санааны хямрал. Дээрээс тийм ялгаа байхгүй өөх тостой хоолны хэрэглээ мэрглээд тэрнээс бол судсан бас нарийсах бас механизм байна. Аа. Мөн дээрээс нь бөөрийн гаралтайгаар бас даралт бас ихэж болдог байна. Бөөрөө. Тийм. Ва зэрэгэлсэн. Бөөр юм сони. Харин бөөр яагаад гэж юм бэ? За бөөрн дэр яагаад юм болчоо гэдэг энэ талаар л яа. Бөөр муутай хүн гэсэн үг үү? Тэ бөөр муутай хүн шүү дээ, тийм ээ. За ингээд энэ дээр дахиад тайлбарлая л та, тийм ээ. За энэнгээр нэг усал та. За тэгэхээр хэвэнтэй бол яг үхэр зэрэг хүний судсаар тушгай байж гараа. Хүний судсаар ерөнхийдөө нийтдээ нэг 4.5 литр орчим бол цус урсч яадаг. За. Цус урсч яадаг. Аа. Гэтэл яаж нэхэр зэрэг өвчтэй буюу одоо нөгөө бөөрний өвчтэй хүний даралт ихсдэг хүмүүс яа энэ урсаж байгаа цус нь 6 литр болчих тохно шүү. Бөөр мотой. Улам их болоод байна. Тэгэхээр бөөр мотой хүний хувьд бол яах вэ? Цус нь их болдог гэж л ерөнхийдөө ойлгох хэрэгтэй. Аа. Тэгэхээр яаж вэ? Одоо ингээд урсчихад цус дотор чи яах вэ? Энэ судас чинь 4 литр цусыг бол уул нь бол зөөвлөх ёстой байтал. 6. 6 литрийг эндээ бариад ахлаар энэ судасны хан чинь дийлэх үйлчлэл томроод идэх. А бас хагарах. Томроод охно шүү. Тэгээ одоо энэ чинь бол яах вэ? Зэрэг ингээд их хэмжээтэй цус байгаа учраас томрж байгаа байх нэ зүгээр. Тий. Тэгээ яах вэ? Зэрэг нөгөө судаснууд нь дийлэх болоод хаг усэрч. Аа. Ямаа энэ замдаа ингээ хагарах нь шүү дээ. Замдаа чагарч болно. Тархиныхаа тэр жижиг бүр нарийн судсан дээрч хагарах болох. Аа, за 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 за. За ингээ ерөнхийдөө бид хоёр дахь шалтгаанаа бол ярьчлаа тийм. Хоёр дахь шалтгаан буюу энэ гэмтэж өөх буюу
энэ цархины суудс нь хагарах юм уу? Эсвэл хэмжээтэйгээр тус энэ дотор байснаас болж даралтнаас болж хаг усрдаг. Ийм хоёр механизмар л хүн ерөнхийдөө амьдралынхаа туршид харамт юм аа гэдэг болохоор. Тийм учраас даралттай хүмүүс даралтаа нэн тэргүүнд буулгах, даралтын эмээ уух, өөх тостой хоолыг багасгах, биеийн чингээ стресстгүй байх, урлахгүй байх, гэгчлэн гэх мэтлэн. Ийм зүйлүүг бол одоо анхаарах. Бөөр муутай юм бол тэр бөөрний тэр цусны хэмжээг багасгах, хаван хөөх эмээ уух гэх мэт юм асуудал байж байгаа. Даралтаа гэдгийг ер нь мэдэх боломжгүй юм. За, тушка бас их зөв асуулт асууж шүү надаас. Чи их төстэй асуулт асуучлаа л да. А тэгэхээр харуулт гэдэг зүйлийг одоо яг оншилхад бол хэцүү. Дөнгөж одоо яг эхэлж чадах байхгүй. Би бол яг тэгж бас асуух гэсэн байхгүй. Яг тэгэхээр харвцсан хүмүүс дараагийн харвалтаа мэдчих хэвээр байхгүй. Аа хэрвээ харваагүй одоо харвж үзээгүй одоо юу нэм эрүүл саруул байжгаад харвахгүй гэдгээр мэдчих хэвээр. Жишээ нь одоо 2 секунд нэг гэдэг байна шүү дээ. Тэгээ 2 секунд нэг хүн харж байгаа. За тэгэхээр чиний хүмүүс яг үгүй. Яг түүний 15 секунд юм мэдчих хэвээр. Аа одоо харвж байгаа бол ихэнхэд мэддэггүй. За. Тийм учраас л дандаа нөгөө нэг газар дээр нь асуудаг. Аа. Эсвэл эмнэлэгт хүргэж явах хэрэгтэй ч юм уу? Эсвэл эмнэлэгт утсныгаа дараа нөгөө нэгдэг хүндэрсэн тархи дээр чигээр харагдсан байж таг. Аа. Тийм учраас одоо энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо судалгаа ур дээрээс харвалт болох гэж байгааг нэг илэрхийлдэг нэг 3 шинж тэмдэг байна гэж ярьдаг. 3. За тэр 3-ыг л одоо манайхан бичээд байгаа. 3 манай үзэгчтэй. Энэ 3 шинж тэмдгийг бол одоо сайн одоо онцлоод явах юм бол яг тэр үед нь барих боломжтой гэж байна. Нэгдүгээрт нь яаж нэхэр зэрэг ам мөрих. Ам мөрих. Ам мөрих нь шүү дээ. Ой, ингээд л одоо нөгөө нэг хин цамийн хөрүүл шатаагаад байна гэдэг. Муулж байгаа юм шиг байна. Цамийн хөрүүл шатаагаад байна. Тэгэхээр яг үгүй зэрэг ам мөр нэгдүгээрт. Энэ үед анхаарах хэрэгтэй. За анхаарах хэрэгтэй байна. Ам мөр чинь нөгөө юу тийм ээ? Хоёрдугаарт нь яг үгүй зэрэг зүв зүгээр жаал ам мөр өчх юм. Зүг зүгээр ажиглал амар өчхөн шүү. Дуурт үзээс үүж гинт амар үү. За энэ жирн болохоо ёлоо гэх юм. Аа. Толгой өвдчих юм уу? Альс бөөж ч юм уу? Илэрч болно. Иргэн төрний хүмүүс сайн харж их юм байна шүү, тий? Хоёр дахь нь яг үхээр зэрэг гар батарна. Гар батарч сулрна гэж байгаа. Хүнд болно. Хүнд болно. Юм өрөх чадвар алдагдана. Гар чинь л батараал явлаа л гэж бодлоо. Аа. За ингээл юм бол харвсан байх магадaltaй. Харагдаж байна гэсэн үг. Тийм байна. Тийм учраас энэ бол одоо хоёр дахь шинж тэмдэгт ордог. Аа. Энийг сайн харах хэрэгтэй. За. Гурав дахь шинж тэмдэг яг үхээр зэрэг хэл яриа чинь дулт Мм. Одоо юм чи юу хийж байна ч юм уу? Яг л удаан ч юм уу зөвгөө тий. Ингээ хэл яриа чинь дултраад ирэх юм болооч. Энэ зөвхөн байна гэдэг. Тэгээ уудлаа тэгээд авах юм тий. За ингээд яг хөө зэрэг энэ гурван шинж тэмдгийг анхаарсан тохиолдолд таны амьнас аврагдана. Таны хажууд байгаа гэж чинь гэр бүл чинь бүх чинь тийм ээ. Мэдсэн дээр үдэ яах вэ? За ингээд энэ гурван одоо ам өөрийн гар бадарах эсвэл хэл яриа яах вэ? Дултрах энэ гурван шинж тэмдэг илрээд яах юм бол та нэн тэргүүнд 103 л буюу түргэний утас руу залгаад манайд хүн харах гэж байна гэдэг шууд мессеж өгөн 103 руу залгаасан. Тэгэхээр энэ яаж вэ гэхээр зэрэг түргэн бүх дуудлагаас төрүүлж танах руу очих тэр боломжийг олгож байгаа гэсэн. Тэгвэл та зүгээр л манай нэг хүн энд нэг сонин болоод байна гэж хэлсэн. Амны мөригад байна. Амны мөригад ч байна. Гэж хэлж болохгүй нь шүү дээ. Тэгэхээсээ илүүтэй энэ цус харамж ийна гэж хэлэл яг нь. Нэн тэргүүн тэр одоо түргэний машиныг л өөрийнх нь гэж татчих хэвэл. А тэгэнгүүт бусад дуудлагуудыг хаяад хамгийн түрүүнд танаад очих нь. Хамгийн түрүүнд танаад очих. Оо энийг сайн мэдээд авах хэрэгтэй юм. Энд чинь бас их чухал тийм. Энэ гурван шинж тэмдэг бол одоо маш чухал зүйл байгаа. Яг тэгэхээр дайлангүй манай монголчууд бол одоо харвах эрсдэл маш өндөртэй. Замын төгсрөл. Масара энэ ардтай мөртэй зүйл гэж байна. Замын төгсрөл. Замын төгсрөл яг байх. Одоо бодоод байгаа ч тийм. Түргэний амч нэрийг муулаад байдаг манай монгол. Тэгээ монголчууд одоо харин түргэний машин явж байгаа замаа сайн тавиал өгөхөд хэрэгтэй байх тийм. Харуулт босгох гэж байгаа үед ийм шинж тэмдэг ихэд гэмээр гэж ярьж байна. А нэгэнт харвцсан бол одоо тэр нөгөө хөл гар нь саачтсан ч юм уу те. А хэл тэр хүмүүс одоо эргэж ирүүлчих боломж байдаг юм лоо. Тэр хүмүүс бол одоо эргэх эргүүл боломж байдаг. Гэхдээ тэр нь тархины тэр одоо судасны аль хэсгийг хамаарсан жижиг байсан юм уу том байсан юм уу эсвэл тархины энэ гол одоо хүний амьсгал зүрх судасыг өдөрдөж байгаа хэсэгт нь харвцсан юм уу гэдэс хамаарад эргэж нөхөн сэрхэх нь бол хамаардаг. А тэндээс хамаарлаа. Хэмжээтэй харвсан юм уу гэдэс. А бах хэмжээтэй бол тэр хүн дороо буцаад хэмнэ гэдэл орчих. Оо за за за. Тэгээд ер нь бол харвалтын дараа сэргийн засах гэдэг зүйл бол хийгддэг. Хүн ер нь харвсны дараа эхлээл тухайн тэр гар хуруугыг нь хөдөлгөж, мэдрэлжүүлэлтийг нь хангах гэж зорилготой юм байн байн хэвчээ. Одоо манай нэвтрүүлгийг бас магддаггүй. Магддаггүй шүү дээ. Энд чинь одоо өмнө бас ямар нэгэн байдлаар харвж исэн хүмүүс үлдсэж байгаа шүү дээ. Тэр би бас нэг тэр талт нь одоо тэр хүмүүстэй зориулаад одоо ямар нэг эмчилгээ ч юм уу нэг тэмхүү зүйлийн юм асуух гэдэг юм л да. Одоо эргэж тэр эдисийн сэргээд юм уу яад гин те. Тийм боломж байна уу? Болцоо байна уу? Тэгэхээр ер нь бол ингээд тархины энэ мэдрэлийн эс шүү дээ тийм ээ. За энэ мэдрэлийн энэ эсийг бол яг үхээр зэрэг нөхөн сэргээх бол боломжгүй байдаг гэж. Аа. Нөхөн сэргэдэггүй бөгөөд энэ мэдрэлийн эс маань төлжидгүү. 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 Одоо шивэл юу гэх юм бидний элгийг дастаад хайхад элэг маань буцаад төлчихдөг шүү дээ тийм ээ. Аа. Оо энэ утас дугарч ахшиг байна. Хин залгаж байна. На тушка аваад энийг хариулчих. За. За тэгэхээр яг үхээр зэрэг энэ одоо нөхөн төлжидгүү гэдэг нь хамгийн авилттай байж байгаа. Аа. Хамгийн авилттай.
Юу гэхээр тэр чинь харамсалтай бас. Харамсалтай. Ягаад тэгэхээр одоо энэ хүний мэдрэлийн эсвэл нөхөн төлчдөг байл хүн бол хөгширхгүй шүү дээ. Хүн ингээд насаахаа тэгэхээр юм уу мартаж санаал тэгээд ингээд ойр дотныхаа нэр хүмүүсийн ус одоо юу гэдэг нь дугаар муугарыг мартаад эхэлдэг шүү дээ. Энэ юу гэхээр зэрэг энэ тархины 16 орчим тэрбум мэдрэлийн эс чинь өгч үгүй бас тасаж үүсэж байгаа. Тэгэхээр харуултын дараа бол ихэнхдээ хэдэн 100 сая мэдрэлийн эс өгч байхгүй болдог. Тийм учраас нөгөө тархины одоо яа жишээбэл одоо нэг гарыг хариуцж байгаа хэсэг нь өгч гэх юм бол гараа биднэр удирдах чадхаа болчихоо шүү дээ. Тийм учраас нөхөн сэргээх хэмжилтгэн дээр яд гэхээр аль болох нөгөө харвсны дараа нөгөө харвсан гар хөрөл мөчийг ингээ хөдлөж идэх. Жишээлбэл одоо яг гараа ачаад өгчээ тийм ээ. Энэ харвсан байлаа жутхад энийг шууд харлахгүй дараа хөдлөгөө тэгээ яах вэ? Хөдлөж өгчдөг. Энэ өөрө хөдлөхгүй ч гэсэн а энэ хавд байгаа эснүүд нь юу учраас вэ? Тэгээ энэ тав ингээ сайн хөдлөгөө тэгэхээр нөгөө тархины нөгөө энэ гарыг мэдэрч байгаа эсүүд рүүгээ идэнэ гэдэг. Би ирүүл байна. Бид нэр ирүүл байна. Та ажиллаач гэдэг нь механизм гарнаас ч дэмжиж тархиж байна. Тэгэхээр зарим тохиолдолд харвсан тэр хэсэгт хэдэн одоо яг 10 сая юм уу хэдэн 100 шиг мэдрэлийн сэрвэ амд үлдсэн байвал энийг хөдлөх боломжтой байждаг. Тэгэд яг үхээр яг нь буцаад энийг энэ хоёрын хоорондох харилцаанд сэргээд тэг зүгээрч болч боломжтой юм аа. Гэлээхтэй бол ихэнхтэй бол яг бас бүрэн сэргэж чаддгүй. Одоогийн анга ухаанд бол ерөөсөө энэ тархины мэдрэлийн эсийг одоо нөхөн төлжүүлэх юм гэл одоо хүнд гараагүй. А гэхдээ бол яд үхээр зэрэг судлаад үзэхээр зэрэг эртээр үед бол энийг одоо тархины цус харалтын дараах хүмүүсийг идгээдэг, илашуулдаг, хэм байдалд нь оролдог юм хэвчлээ байсан баг. За дээр үед бол дээр байсан. За одоо энийг бол зорчин үед бас их сөрхий ярьж байгаа л та. Энийг үхээр а бүр одоо энэ солонгосын үеийн одоо уламжлалт эмчилгээний анхаар солонгосын тэр одоо тухайн одоо үеийн хаадуудын эмчилгээнд ажиллаж байсан байгаа юм л та. Юу гэхээр энэ талаар би бас тоо бас ясан зүгээр ах гэж бодож байна. За. Тэр сонинь те. Одоо манай эртний өмнөх одоо бараг чич одоо хэдэн 100 оны үед 300 оны үед гэсэн баха. Энэ солонгосын нэг хаан харвсан байна лээ. Тэгээд харвсны дараа нөгөө тэр үеийн одоо тэр нөгөө эмч домч нар нэг харуултыг сэргээх гэж олон тооны тан ургамал бэлдээд байсан. Ямар ч үр дүн өгөөгүй байсан. Гэтэл яасан гэхээр нэг солонгост их мундаг отч хөөчүн гэдэг нэг отч байсан байгаа. Тэр хөөчүн гэдэг отч маань яасан гэхээр зэрэг энэ өөрөө 6 төрлийн амтны 18 төрлийн ургамлын зүйлийг нэг цогц болгоод алтар бүрээд алтан үрл гэдэг нэг юм хийсэн байх. Яа. Тэгээд тэр алтан үрлийгээ яасан гэхээр зэрэг нөгөө одоо эзэн хаанда уулгасан байж байгаа. Тэгсэн чинь нөгөө эзэн хаан нөгөө алтан үрлийг нуугаад цус харвалтын дараа маш хурдан сэргээд илаарсан байдаг гэж. Тэр үеэс хойш тэр хөөжүн эмчил одоо ганцхан Аац төвд гэлтэхгүй ерөөсөө энд одоо дэлхийн нийтэд алдартай юм мундаг отч болсон байдаг. Тэр хөөжүн эмчил тэр тусгаж ороо бүтээсэн тэр алтан үрл гэдэг зүйл маань энэ харвалтыг хэлээ. Их ховрл байх та тий. Тэр ч одоо харах боломж үүдэв. Тэрийг бол одоо яг одоо ерөнхийдөө бол одоо ингээд дэлхийн нийтээр бол одоо ингээд судалж байгаа. Энэ бол тэгээд одоо Япон, Солонгос, Хятад гэлтгүй нэг одоо Азийн орнууд тэрийг бол харуултын дараа уулгач. Тэр нь уулгасан яд үхээр нөгөө тархины нөгөө харин ямар үйлчлэл үзүүлээ. Ганц нэг үлдсэн амт одоо мэдрэлийн эсвэл шүү дээ тийм. Тэр мэдрэлийн эсвүүдэд бүх тэжээл хийх гэж чаддаг гэж. Тэгэхээр яаж юу нэхэр зэрэг ерөөсөө энэ нөгөө одоо хөөжүүний тэр нууц цонгож ороо гаргасан тэр алтан үрэл гэдэг зүйл нь энэ тархины мэдрэлийн эсвэлд яг хэрэгтэй тэр бүх зүйлийг нь тэр 8 төрлийн яг 6 төрлийн амтны 18 төрлийн ургамлын төр зүйлээр л эмчлээд байгаа юм л та. Байгалийн гаралтай юм уу юм биш үү? Бас тэр чухал те. За энийг бол одоо манай одоо ерөнхийдөө дэлхийн нэтээр судлаад ерөнхийдөө Монголд оролт ирсэн байж байгаа. Хэ. Тий. Одоо энэ бол харах нь нөгөө тэр ер нь бол одоо Монголд нэг ганц хоёрхан байна уу? Ер нь ямар байна? Одоо тийг айх тэр. За одоо тийш нь очий тийм ээ. Тэнд бол харалтсан байж байгаа. За би энийг бол яах гэж яриад байх хэрэг зэрэг одоо алтан үрл гэж байгаа биз? Тий, энийг би яах гэж яриад байх хэрэг зэрэг одоо байгаа тан одоо байгаа одоо манай дэлхий дээр байгаа цорын ганц энэ мэдрэлийн эсийг нөхөн төлжүүлдэг гайхамшигтай тэр хүн нууц нь бүрэн таалагдаагүй жорн нууц гар аргаар хийдэг энэ уухан тан гэдэг зүйл одоо яах вэ хөр энэ дэлхий дээр яах вэ? Ганцхан өмнө солонгос улсад буюу одоо энэ бидний хэлж байгаа солонгос улсад байж байгаа. Энэ нөгөө хөөж юм гэдэг ч үгүй ингээд байж байгаа чинь. За энэ тэг Монголд ороод ирчихсэн юм ээ тий? Ороод ирчихсэн баг. За энэний хувьд бол одоо ямар найрлага байна гэдэг үзгээ зэрэг тэр дотор нь одоо энэ үхрийн гиван гэж байна. Тэрний үхэр зэрэг одоо яг үхрийн нөгөө одоо цөсний чулуунаас нь гаргаж авдаг ийм үрмүц бүтц. Маш ховор одоо үнтэй эми ургамал гэж. Одоо үнтэй байх нь одоо найрлага очих. Эми ургамал биш энэ амтны учраас. Тэгээд тэр нөгөө цөсний тэр үхрийн чулуунд нь ямар найрлага байдаг гэсэн тэр цөсний чулуунд нь холестериний задлагч байж байгаа. Судсан дах өөх тосыг багсгадаг. Задлах үйлчлээд. Дээрээс нь тэр одоо үхрийн гаван гэдэг тэр зүйл нь өөрөө цусны урсгалыг эрчимжүүлж өгч байгаа. Оо. Цаашлаад бүр яриад байх юм бол хүдрийн заар гэдэг бүр нарийн нэр. Сонисоны юмуд орж байгаа тий. Хүдрийн заараа. Хүдрийн заарны хувьд ямар үйлчлэл байна гэхээр тэр цус шингэлэх онцгой үйлчлэл гэдэг юм. Аа. Тэгэхээр нөгөө харвцсан цусны тархиг нь хүчтэй цусны эргэлтийг сайжруулж өгснөөр
сэрэх боломжтой юм. Их олон олон нандин нандин ер нь олдоц багтаа юмнуудыг нийлүүлсэн юм байна шүү дээ. 20 гаруй төрлийн юм одоо тэр найрлагын ярианг бол одоо маш их удаан хугацаа шаарддаг. Тэг юм л дээ тий. Гүр ингээд задрагаад ярих юм бол цагаан гаа гэж бичих шинэ тийм ээ. За гэхдээ мэдлэг олон тооны бүх төрлийн одоо эрми ургамтуудыг үндэснэ. А тэгээд ястаа алтан үрэл гэж нэрлэхээс өөр аргагүй юм. Тэгээд дээрэс нь алтаар бол бүрдсэн байж байгаа хөөхгүй. Чинк алтаар. Чинк алтаар бүрдсэн. Тэр энэ байж өгөх зэрэг ерөөсөө ингээд одоо манай Монгол бол олон хүнд хэрэгэлсэн байна. Аа бас их сайхан үр дүнгуудыг би сонслоо. Манай энэ амгаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн эм судлалын техникийн эрхлэгч хүртэл өөрөө энийг бүр өөрөө ярьчих. Аа. Тэгэхээр бүр эм зүй ухааны докторууд энийг ярьж эхэлж байна гэсэн. Өөр мэдэрсэн байж тээ. Одоо би энийг хэлсэн хэлээгүй мэдчихэж байгаа гэсэн. Оо за за за. Үгүй энэ алтан үрлнээс танд ямар нэгэн байхгүй үстэй. А байгаа гоо. Би энэ дээр харин нэг хари хуй. Алт яг өөрөө бас судлаад үжисэн юм. Тэгэхээр энэ бол одоо нэг ширхгийг бол надад байна. За энэ цахан уу? Барьж үзье лхүү. За энэ тархад бол яж их юм улаан өнгөтэй тийм ээ. Хөөжүүн тан гэдэг юм одоо юугаар байж байгаа бүгд ээ. За одоо бүх имийн сангуудаа манад орсон байж байна. Энэ хайрцагтай хэд бах уу? Энэ хайрцагтай зөвхөн нэг шиг байт юм лээ. Аа. Үнтэй одоо цус амсны дараа хурдан л нөхөн сэргэж хэлд орж хөлд орохын тулд юм чиглэж байна шүү дээ. За чи байж чи. За цус амсан хүмүүс бол энийг хэрэглэх нь их зүйтэй юм байна лээ. За одоо энийг гаргаад ирээ. Нөгөө алтан үрл гэдэг чинь шүү дээ. Яа. Чиг алтан. За энийг бол цэвэр ялцсан алтаар гэж байна. Би өөрөө байхсан юм. Яг цэвэр алтан гэсэн чинь алтаа гэж байна. Тэгэхээр энэ цэвэр алтаар үнэрийн нүтэд үстэй их сонирм. Одоо тэр нөгөө өхрийн гимэн айн зүрийн одоо амтны ба ургамлын олон төрлийн найлга урсан. Тийм ээ. Айгүй сонирм үнэртэй юм. Тэгээ энийг бол яг хөөр зэрэг шууд жажлаад бол идчихэж байгаа. Оо. Жажлаад бол идчихэж байгаа. Тэгэхээр энийг бол одоо өдөрт бол нэг ширхэг л. А өдөрт ер нь бол одоо харвал тусны дараа бол нэг ойролцоогоор 2-3 сарын туршид доктортой уснаар маш хурдцтайгаар хүний бие илааршиж хөл дээр босно гэж энэ хөөчин тангийн судалт дээр үтвчсэн байна. За энэний чинь л олж амбар юм бэ. Энийг бол яг зүгээр танаа нөгөө ахад бол би уулах гэж бодчих. Ер нь ганц цус харвалтын дараа гэлтггүй өрчсөн сэрэг. Энэ Монгол тэгээд таамар бодлолж байна. Одоо эн чинь 100 наст гэдэг имийн одоо сам байгаа шүү дээ мэдхгүй юм. 100 наст гэдэг 100 наст мөнгөн завьгийн ардч байж байна тийм ээ. За 100 наст байна. Мөн одоо энэ хөрмөн байж байна. 50 усын бүх имийн сангуудаа, онсын имийн сангуудаар гээд ороод ирсэн шүү дээ. Оо за за. Одоо ер нь орж ирээд удаагүй байна л та. Тэгээ энийг бол хүмүүс их маш хурдан аа. Оо их мэдгүй юм байна. Аа за за. Тэгвэл эртхэн очиж ирэх юм байна. Тахтаа бол энийг яг өгчих заяа. За баярлалаа алтан үр. Ших юм чинд ямар ч. Нандигны үе. Оо чи цааш. Ишгэ бас авч уучих гээд байна. Яг алтнаас нэг ганц зүйл ингээд нэг шалбар үзээ. Чи бүгд зүгээр бүрсэн алтыг л надад өгч өгөхөө. За за тэгвэл ерөнхийдөө бол бид хоёрт бол ингээд цус харвалт гэдэг зүйл энэ талаар бол энэ чадхад хараад ойлгох гэж байна. Оролтоо үзэгчт маань гэсэндээ бас их жоохон хурдан ярьлаа бас ойлгоход их хүнд байсан баг. Оо тэгвэл энийг бол манай АЯ доктор пейж уусанд орчих юм бол дахиад эхнээс нь үзээд явах боломжтой шүү дээ. Гэтэл яг зүгээр энийг бол бид нэр одоо дахин үзээд ойлгох чухал гэж би бол найдаж байгаа. Тийм учраас бид нэр ойлгох заавал харвах биш тийм ээ. Харахын өмнө өрчин сэргэлэх гэдэг зүйл бас байгаа юм шүү. Би бас дайланд нь бас өрчин сэргэлэх зүйл ингээд оруулаад явлаа тийм ээ. Тэгэхээр бид нэр энэ харуулдаг гэдэг зүйлээс болж нэг монголоч гэсэн алдахгүй байхыг хүсэж байна. А тэгээд үнэхээр одоо харагдсан хөдөлмөрийн бэрхшээлд орсон байх юм бол одоо бас төвнийг одоо эмчлэх бас одоо бас нэг ганц бас арга байх юм байна тийм ээ. Гарц байгаа. Тэрийг бас нь хэлчих өглөө. Тэгээд ерөнхийдөө өнөөдөр бас энэ талаар За тийм. А ер нь бол нэвтрүүлгийн хугацаа яг тэр нөгөө яг одоо манай нэвтрүүлгийн хугацаанд бол бүгдийг яриад болсон гэж амжихгүй мэдээж хэрэг. А гол ер нь бол ойлголтуудыг өглөө. А ихний бол А усгийг нь бол тавила. Хангалттай тавьсан байх гэж бодож байна. Тэгэхээр үзэгч та бүхэн манай ер нь бол одоо өнөөдрийн дугаарыг сайн бусад хүмүүстэй сайн үзүүлээрэй те. Одоо гэр бүлийнхэндээ настай хүмүүстэй за тэгээд сандлын ялцчих. Аа үеч мэстэй сайн үзүүлээрэй гэж хэлмээр байна. За ингэ нэвтрүүлгийн өндөрлөе. Дараагийн дугаараар уулзлаа. Тэр баяр та үзэгчтэй. Амтан ургамлын гаралтай 30 шахам ховор нантин бодисыг тусгай найрлагтай зүгийн балаар найруулан цэвэр алтаар бүрж бэлтгэв. Уухан тан. Авин үстэг хая доктор анхаар гардашуу. Ажил төрөл яах вэ? Эрүүл мэнд чухал шүү. Эжийн үстэг хая доктор ихэж байна шүү. Эд мөнг яах вэ? Эрүүл мэнд чухал шүү. Ах ихч дүүгийн шимтэн үстэг нэвтрүүлээ. Айд бүгдээрээ цуглаарай. Аё доктор.